Борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Сэлэнгэ аймгийн төвөөс 2016 оны 10 сарын эхээр зүү гоёндоо олмон тамгатай хул шүтлүүр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 54 84 52. Төв аймгийн Лүн сумаас 2016 оны 10 сарын эхээр энэ үсхэн тамгатай хойд хөл бэлэвсэн хонгор халзан эр дагаа алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 82 18 тэг 7. Төв аймгийн Баян-Өнжөл сумын Өндөрдовоос 2016 оны 10 сарын 30-ны үеэр зөв гоёндоо ЗБ үсгэн тамгатай хээр азаргатай 7 тооны одоо алдсан. Дотроо Т үсгэн хажлбартай хүрэн халзангүй, цавдаргүй, халтар байдас 2 унага 1 дагаа алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 11 97 тэг 5. Сүхбаатар аймгийн Онгон сумын 3 дугаар багаас 2016 оны 1 сард зөв ташаандаа 3 нүдний загсан тамгатай бор хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 63 90 38. Төв аймгийн Зээл сумын Ширэтийн араас 2016 оны 5 сарын дундуур цагаан үссэн саран дэвсгэртэй 3 нүдний чандман тамгатай эрлээд зээр халзангүй алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 98 11 56 87. Налайх дүүргийн урд Цэргийн ангийн локатор орчмоос 2016 оны 10 сарын 30-нд сүнтэй саран тамгатай халтар азаргатай 11 тооны одоо алдсан. Дотроо ижил тамгатай хонгоргүй хонгор даагтай, ширээтэй сэрээ тамгатай халиунгүй саран дэвсгэртэй алах хадуур тамгатай хул унагатай, ижил тамгатай хар даага, халтар байдас 3 нүдний чандман тамгатай хар байдас. Хамаадаа харсан саран тамгатай шарга халзан морьтой холбоотой, иш үсгэн тамгатай хонгор халзан байдас, ижил тамгатай цагаан шарга халзан байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 88 95 35 60. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумаас 2016 оны 10 сарын эхээр нэмэх тамгатай цагаан хонгор азаргатай 16 тооны одоо алдсан. Дотроо хүрээтэй загсан тамгатай ухаа будангүй саарл будан унагатай, ижил тамгатай хээргүй хонгор морь, буруу хойд өсгий цагаан бор хонгор морь, онги тамгатай хүрэн халзангүй хүрэн халзан унагатай, хоёр гэдэстэй төвөд чаа үсгэн тамгатай зээрт морь, бундан тамгатай хээр үрээ, ижил тамгатай саарл үрээ, хамаадаа харсан дан саран тамгатай шарга үрээ, хүрээтэй загсан тамгатай зээрдгүй, зээрд үрээ, зээр даага, зээр унагатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 88 тэг 8 82 69. Төв аймгийн Алтанбулаг сумаас 2015 оны 10 сарын 25-ны үеэр нар саран тамгатай засаатай сартай зээрд морин соёолон үрээ, тамгагүй буурал үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 88 тэг 8 41 тэг 3. Төв аймгийн Баян-Өнжил сумын Довын гуанз хавиас 2016 оны 6 сард ланзан тамгатай шарга азарган үрээ, халанхай тамгатай хар морин соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 96 29 96 99. Сүхбаатар аймгийн Дарьганга сумаас 2015 оны 9 сарын 5-нд зүү гоёндоо ширээтэй нэмэх тамгатай, буруу ташаандаа эрхийтэй зууцай тамгатай, зүүн чиг цуулбар эмтэй бор хонгоргүй, ширээтэй нэмэх тамгатай ухаа тожин байдас, ацан дотор хэвтэй зуузай тамгатай хоёр чиг цуулбар цагаан хонгоргүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 51 04 83. Хэнтий аймгийн Жаргалтгаан сумын Байдсын энгэрээс 2016 оны 10 сарын 30-нд хөндлөн зуузай дээр босоо зуузай тамгатай цавдаргүй ижил тамгатай зөв ташаандаа энэ үсгэн хажлбартай цавдар халзан ээр унагатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 98 98 14 29. Орхон аймгийн Жаргалант сумаас 2016 оны 10 сарын 24-ний үеэр цагаан үсэн бүргэд тамгатай эрлээ цухал хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 19 70 20. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үед зүү гоёндоо хас болон чандман тамгатай хүрэн азаргатай 28 тооны адуу алдсан. Дотроо хас болон эрдэнэ тамгатай халтар алаггүй хүрэн эр даагтай, хүрэнгүй хүрэн даагтай, шар хээргүй хүрэн халзан даагтай, харгүй охин хар даагтай, хээр бууралгүй сартай хүрэн даагтай, шар хээр алаггүй шар хээр алаг эр даагтай, халиунгүй хээр шүдлэн үрээтэй, хулгүй сартай шарга үрээ, хээр шүдлэн үрээ, хээр алаг шүдлэн үрээ, хээргүй хүрэн халзан даагтай, хул шүдлэн үрээ, бор хязаалан үрээ, бор алаг хязаалан үрээ, хар ногоон морь, хас тамгатай хээр алаг шүдлэн байдас шарга үрээ, хээр шүдлэн үрээ, шар хүрэн байдас сартай хар шүдлэн үрээ, хулгар шарга байдас хүрэн шүдлэн үрээ, хүрэн шүдлэн байдас бүх гүүнүүд хас болон эрдэнэ тамгатай, унуунууд хас тамгатай алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 24 70 50. Төв аймгийн Алтанбулаг сумын таван толгойн цэргийн анги орчмоос 2016 оны 8 сарын 27-наас 28-нд шилжих шөнө давхар саран тамгатай зээрт халзан морь, босоо зузаа тамгатай буурал морь, саран дэвсгэртэй Б үсгэн тамгатай хөхөлтэй хээр морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 80 85 36. 56. Төв аймгийн Баян сумын Хамар уснаас 2016 оны 10 сарын эхээр хүндэлтэй задгай чоньдон тамгатай голдон сүүлтэй саарал цоохор үрээ, ижил тамгатай хээр үрээ, хонгор бурал даага, хонгор даага, зээрд даага, олоортой цавдар халзан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 4 17 80. Өвөрхангай аймгийн Санд сумын Улаан аваа орчмоос 2016 оны 10 сарын 10-ны үеэр зөв ташаандаа онги тамгатай дөрвөн хөл хээр алаг хээр үрээ, зөв ташаандаа давхар саран тамгатай хонгор морь, зөв гуяндаа штээ онги тамгатай зөв ташаандаа давхар саран тамгатай зээр дүрээ, ижил тамгатай хар шүдлэн үрээ, зөв ташаандаа давхар саран тамгатай хээр даага, тамгагүй хээр морь, хонгор даага, хүрэн зээрд даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 89 76 12. Төв аймгийн Баянцагаан сумын Нурамтаас 2016 оны 10 сарын 22-ны үеэр хөвчтэй сартай онги тамгатай эрлийз 2 хээргүү, хар сарваа, сартай хүрэн унага, хэвтэй зуузаатай гал тамгатай 2 цагаангүү, цагаан сарваа, буйлан тамгатай цавдар даага, саран дэвсгэртэй сэрээ тамгатай саарал алаг үрээ, ижил тамгатай хул алаг үрээ, хондлой цагаан хонгор үрээ, буруу гуяндаа гал тамгатай дөрвөн хөл бэлэвсэн хонгор үрээ, хүрэнгүй, зээрд байдас цавдар байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 96 85 90. Архангай аймгийн Өндөр Улаан сумын Бэлэх багийн их шавартаас 2016 оны 8 сарын 8-ны үеэр саран дэвсгэртэй дөл тамгатай хүрэн халзан үрээ, ижил тамгатай суман дэлтэй хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 98 27 тэг 7 тэг 4. Дорногов аймгийн Айраг сумын Дэлийн булгаас 2016 оны 10 сарын 7-ны үеэр хүрээтэй улин тамгатай хул азаргатай 9 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай 2 бор алаг байдас, шарга байдас, халиун байдас, хүрэнгүй, хүрээтэй уйл тууд маа өсгөн тамгатай цагаан боргүй, дан саран тамгатай эрлийз боргүй, давхар саран тамгатай хонгор байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 тэг 9 31 56. Эмээлдээс 2016 оны 10 сарын 10-ны үеэр цагаан үсэн хүрээтэй саран тамгатай халтар азаргатай 23 тооны адуу алдсан. Дотроо бүгд ижил тамгатай 3 хонгоргүй, цавдар халзангүй, холбоотой 2 хүрэн халзан байдас, нэг бүгээн даага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. 99 19 88 88. Говьсүмбэр аймгийн Баянтал сумаас 2016 оны 10 сарын 4-ний үеэр бөөн сүүлтэй хүрэн азаргатай 19 тооны адуу алдсан. Дотроо бүгд нар саран тамгатай хонгор алаггүй дал сэрвээ цагаан харлаг байдас, халиун шүдлэн халиун даага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. 99 32 29 93. Төв аймгийн Аргалант сумын Ахтын амнаас 2016 оны 11 сарын 5-нд нэг эвэртэй цэнхэр будагтай хоёр хар тарлан үнээ, хар гунж алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. 99 99 79 80. Сонгино хайрхан дүүргийн 21-р хорооноос 2016 оны 11 сарын 2-нд хар халзан сувиа үнээ, улаан халзан охин бэрүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 тэг 4 28 62. Сонгино хайрхан дүүргийн 21-р хороо нарийн хэсгээс 2016 оны 11 сарын 1-ний шөнө улаан халзан шүдлэн гунж алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 96 тэг 3 тэг тэг 31. Булган аймгийн Бүрэг хангай сумаас 2016 оны 10 сарын 19-нд эвэртэй бор цоохор халзан бухтай 18 тооны үхэр алдсан. Дотроо мухар хоёр алаг үхэр, эвэр нь хугархай зөв хойд хөл цагаан цоохор улаан халзан үхэр, эвэртэй улаан халзан үхэр, зарим нь зөв чих үзүүр тайрсан, буруу чих голоороо цуулбар дөрвөн бэрүү, нэг гун 12 гунж, нэг бухтай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 89 60 33 37. Баянзүрх дүүрэг Гачууртын 20 дугаар хорооноос 2016 оны 10 сарын 16-нд зүүнний чиглэлийн цэвэр хар талан дөрвөн бэрүү, зүүн чихэндээ 18975 тоот бэлэгтэй хар гунж, хойд хоёр өсгий цагаан эрлийз хар охин бэрүү алдсан тул баттай сураг хэлсэн хүнд өндөр шагналтай. 99 88 95 73. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 10 сарын 21-ээс 22-нд шилжих шөнө сартай хүрэн хязаалан гуна, мухар ягаан халзан эр бэрүү, сэрвээ цагаан улаан алаг гунж, эвэртэй халтар эр шүдлэн, муйлан эвэртэй халтар эр шүдлэн, ягаан халзан эр шүдлэн, улаан халзан эр шүдлэн үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 тэг 8 90 19. Төв аймгийн Баянчандаман сумын Нарст хайрханаас 2016 оны 10 сарын 22-нд улаан халзан үнээ, хоёр халтар үнээ, хар нүдэн хязаалан гуна, улаан охин бэрүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 79 16 52. Төв аймгийн Сэргэлэн сумын Ногоон давын хайрханаас 2016 оны 10 сарын 8-ны үеэр хар сарман үнээ, цагаан ногттой, засаатай хар хүрэн тугалтай, хоёр чих мухар улаан халзан гунжин үнээ, хар хүрэн хүзүүвчтэй засаатай, сартай улаан тугалтай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 98 88 тэг тэг 89. Төв аймгийн Алтанбулаг сумын Таван цолгойн Цэргийн анги орчмоос 2016 оны 10 сарын 22-нд цагаан цоохор үнээ, цагаан цоохор тугалтай алдсан тул. олж өгсөн хүнд шагналтай. 88 55 16 74. Гачуурсын 20 дугаар хорооноос 2016 оны 10 сарын 17-нд хоёр хар торлоо охин барив. Сэрвээ цагаан сартай алаг охин барив. Хондлоо цагаан сартай алаг барив. Хойд хоёр хөл сүүлийн үзүүр цагаан хар барив. Хар гунжин үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 88 95 73. Олдсон малын зар. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 5 сарын 20-ны үеэр дан саран тамгатай өсгий цагаан хүрэн халзан азаргатай 7 тооны адаа олдсон. Дотроо хоёр гуяндай онги тамгатай халиу алаг дааг, ижил тамгатай хар алаг дааг, цагаан хонгор морь бор морь хүрэн үрээ хүрэн байдас олдсон малчдын лавлага 109. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109.